Юу? Үгүй, чи охин биш тий чи. Үгүй, тэгээ ана урвалд оруул гэж хүү болох гэдэг юм. За, одоо яаж болох юм би чи? За. За, үгүй, энэ анхнаас ийм юм ерөөсөө янзалж болдгоо юм аа. Болдгоо. Болдгоо. Тий. Хой. Чи тэгвэл юу яа? Наадахаа тэгвэл тэр өндгийн эс рүү юу яа? За. 99 мэдүү дахиж. Тэгээд Тэгээ бүр болохгүй ихэрлүүл. Үгүй, та чи юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Та боль доо та одоо. Би хүүтэй болмоор. Харин ойлгож байна, ойлгож байна. Үгүй, ер нь болдгоо маа. Би танд болохгүй гэж хэлээд анхнаасаа охин байна. Тэгээд одоо охиныг замд нь урвалд оруулаад хүүтэй болгоно гэж үнэхээр байхгүй. Та ойлгоорой. Та намайг хэлсэн. Яавал яа. Чи юу хой. Чи миний эхнэрийг хяналтанд ав мэдөө. За. Би өөрөө чамайг хяналтанд авна. За. Би өөрөө ч бас дээд цагдаагийн байгууллагад хяналтанд байгаа, ойлгож байна уу? За, ойлголоо, ойлголоо. Йоо, та ёо, ингэж яах гэж одоо тоглосон тоглосон. Тэгээ охин л байна шүү дээ яхаа. Харин дөө. Охинтой бол хүүтэй. А тий. Хүүтэй бол охинтой. Та ямар ухаантай ах вэ та? Яа. Чачаах гэсэн зайраа. Гоё чачаа. За, сэргээчлээ..